За нэг асуулт байна ажлын хэсгээс ахлагчаас. Тэгээд бас хэдэн санал хэлье. Бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу хийгдэж байгаа шинэ ажил. Энэ удаа ажлыг хийхдээ ажлын хэсэг нэлээд сайн ажилласан байх гэж бодож байна. Гэхдээ яагаад их хурлын гишүүдэд сонголт одоо үлдэх тийм боломж нь гараагүй юм бэ? Яг одоо ингээд 5 хүнийг тулгаад ороод ирэх юм. Тэгээ одоо ажлын хэсэг сонгон шалруулад оруулаад ирж байгаа 5 хүний чинь тэгээ бид одоо мэдхгүй танихгүй юм чинь тэгээд 5 хүн байх орох ёстой гэдээ ингээд дэмжижэл таарах л байх л та. Уг нь болдог болоо 6 ч юм уу 7 ч юм уу оруулж ирээд тэгээд их хурлын гишүүд хилцэж гад шигшээд санал өгтөн өөрсдийнхөө итгэл үнэмшлэрээ саналаа өгөөд шүүх ерөнхий зөвлөлд сонгох ийм одоо боломжийг нь одоо олгож болоогүй юм уу? Яагаад ингээ яг ингээ 5 гэд тулгаад ороод ирж байгаа юм? Одоо тэг эднэрс чиг гасах гэцүү байх гэцүү байдалтай байна шүү дээ. Их хурлын гишүүдэд ядаж нэг сонголт хийх итгэл үнэмшлийг нь өөрийнхөө итгэл үнэмшлээ саналаа өгөх энэ боломжийг нь одоо олгож болоогүй юм уу? Тэр дүрм журмаараа болохгүй байгаа юм уу? Яагаад ингээ тулгаад ороод ирсэн юм? Нэг асуулт. 2-3 санал байна. 5 эмэгтэй орж ирж байгаа юм байна. Сая одоо материалын анкетын хальт харьлаа өгдөрөл хуулийн байгууллагууд ажиллаж байгаа хуулийн дээд боловсролтой юм уусууд байна. Та бүхнийг одоо шударга сайн ажиллана гэдэгт бол итгэлж байна. Олон жил манай эмэгтэйчүүд гендерийн эрх тэгш байдлыг хангах гэж нэлээх ярьсан. Энэ одоо ажлын үр дүн бас илэрч байгаа юм гэж болох чинь. Олон жил манай энэ гендерийн тэгш эрх юм байдлын талаар ярьдаг эмэгтэйчүүд төрийн өндөр албан тушаалд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гэж олон жил одоо ярьсан. За энэ удаа ажлыг мань энэ олон эмэгтэйчүүд олон жилийн ажлыг мань битээ таавахын эрдэнтчээр баллуудчаар гэж хэлмээр байна. Энэ олон жил энэ эмэгтэйчүүд энэ эрэгтгч гендер эрэгтгч байдлын төлөө ярьж ийж төрийн албан тушаал өндөр албан тушаалд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гэж ярьсан хуультай болсны үр дүн гэж бодож байгаа. Тэгэхээр итгэлийг нь одоо бас үтгэлээр энэ эмэгтэйчүүдийнхээ итгэлийг зүтгэлээр одоо хариулаасаа гэж бол үсэж байна. Хоёр дахь асуудал нь бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд өөрчлөлт орсон. Түүний дагуу хуульч бас шүүгч бас одоо 5 гишүүнийг улсын хурал томилж сонгож байгаа нээлттэй сонгон явуулж явуулж байгаа. Гол нь энэ шүүхийн ерөнхий зөвлөлийг сонгон ерөнхий зөвлөлийг нэг гараараа томилоод байгуулад нөгөө гараараа сонгож шалгуулж явуулаад ирэхлээр нь шүүгчийг томилдог байсан. Нэг хүн одоо зүүн гараараа ерөнхий зөвлөл байгуулад баруун гараараа сонгон шалгуултаар гарч ирсэн шүүгчийг томилоод байна. Энэ бол тэр шудраг усын онглыг үүсгэж байна гэж ярьсаар ээж гал энэ шүүхийн ерөнхий зөвлөлийг бий даасан байдлаа болгоё, хараа тус байдлаа болгоё гэдээ ингээд шүүхийн ерөнхий зөвлөлийг их хурлаас байгуулдаг болж байгаа шүү дээ. За энэ одоо иргэдч гисэн шудраг усыг тогтоох нь төлөө хөсөмжл маш их байна. Иргэдийн энэ шудраг усыг тогтоох хөсөмжлөлт хариу болох гэдээ энэ шүүхийн ерөнхий зөвлөлийг бий даасан хараа тус одоо байдлыг нь дээшүүлэх ёстой гэдэг ингээд хийж байгаа шинэ ажил. Энэ ажлыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орсон энэ зарчмынхан дагуу та бүхэн хатуу чанд байж ажиллаа гэж хүсмээр байна. Гурав дахь асуудал нь шүүгчдийн төлөөлөл ерөнхий зөвлөлд орж ирнэ. За тэр шүүгчдийн төлөөлөлөөс орж ирж байгаа ерөнхий зөвлөлийн гишүүдтэйгэн та бүхэн шүүгчдийн төлөөлөл биш шүү. Үндсэн хуулиар шүүхийн ерөнхий зөвлөлийг бий даасан байдлыг дэмжиж байгаа шударга шиг тогтоохын төлөө хийж байгаа ажил шүүхийн хараат бус одоо шүүх ерөнхий зөвлөлийн хараат бус байдлыг дэмжиж байгаа ажил шүү гэж эндийн одоо нэгтгэж оруулах цаа шаардлага тавьж зарчим тавьж ажиллаарэ. Шүүхийн за чин зэрэг шүү үг хэллээ. За ажлын хэсгийг ахлахч самдгийн бямцдаг шүү. Хөлзөн байгаараа За чин зэрэг гүшүүний асуултанд хариулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид нэр 2019 онд хийсэн. 19 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхдээ нэг чухал заалт оруулсан юм аа. Тэг би бас уншаа танилцуулчихъя. Шүүх эрхийн зөвлөлийн шүүгч зөвлөлийн гишүүдийн 5-ыг шүүгч дотроос сонгож, за бус 5 гишүүнийг нээлттэйгээр нэр дэвшүүлж томилно гэсэн заалт орсон. Өөрөөр хэлэх юм бол одоо нээлттэйгээр нэр дэвшүүлж. За энэ дэх шүүхэн тухай хуулийг бид нэр 2021 оны 1 сард баталсан. За шүүхэн тухай хуулийн 77-4-т нэр дэвшүүлэх ажиллагааг за мөн одоо сонгох томилох ажиллагааг бол бас тодорхой заасан байгаа. За үүний дагуу 2021 оны 3 сарын 10-ны өдөр улсын хурлын хууль зүйн байнгаар оролдоод шүүх эрхийн зөвлөлийн шүүгч бус гишүүдийг сонгох журмыг баталсан.
За энэ журам болон хууль заасны дагуу нэр дэвшүүлэх нээлттэй одоо иргэд одоо урднал бол дараа нар одоо санал болгоод тийм үү улсын хурл дээр тэгээд одоо ярьж байгаа л нэг мэдхэд л одоо томилогчдөг байсан болвол иргэд одоо бас өөрсдөө чадвар мэрэгжил боловсрол туршлага хангасан гэж одоо өөрийгөө үзсэн иргэд нээлттэй нэр дэвших бололцоо хангасан. За энэний дагуу 31 нэр дэвшигч ирсэн. Түрүүн би бас танилцуулга одоо хэлсэн 31 нэр дэвшигчээс үндсэндээ 24 нэр дэвшигч бол сонгож шалгуулалтанд орсон. Сонгон шалгуулах ажлын хэсэг бол 11 хүний бүрэлдэхүүнтэй ажилласан өнгөрсөн 3 сарын 10-наас хойш үндсэндээ ажиллаад одоо ингээд 5 нэр дэвшигч ажлын хэсэгтээ олонхын санал авсан. 6 нэр дэвшигч 6 хуулиараа бол сул оронтой болон сул оронтой дор нэмэх нь 2 хүнийг байнгын оронд санал болох ёстой ажлын хэсэг. За ажлын хэсэгтэр бол 7 хүнийг үндсэндээ оруулах бололцоо байсан. Олонхын саналыг одоо 6 хүн авсан. Бусад одоо нэр дэвшигчдээ олонхын санал аваагүй. Тэгэхээр 6 олонхын санал авсан нэр дэвшигчийг байнгын хороон дээр оруулж ирээд байнгын хороон дээр одоо нэг нэр дэвшигч олонхын санал авчдаг одоо хамгийн бага санал авсан. Олонхын санал авсан боловч бага санал авсан. Ингээд хуулийн дагуу чуулганд бол сул оронтойны тоогоор оруулах ёстой. Энийн дагуу одоо ажлын хэсэг юу байнгын хороо энэ 5 нэр дэвшигчийг одоо оруулж ирж байгаа юм аа. Энэ бол үндсэндээ хууль болон журам заасны дагуу. За мэдээж улсын их хурл дээр улсын их хурлын гишүүд санал хурааж томилно. Томилхтаа бол олонхын санал авахгүй бол томилогдохгүй. За энэ 5 одоо нэр дэвшигчээс олонхын санал авахгүй томилогдохгүй бол одоо байнгын хороон дээр одоо үлдсэн нэр дэвшигчийг одоо дахиж оруулж ирэх юм бас бололцоо боломж бас байгаа. За ерөнхийдөө тэгээд бас олонхын санал авахгүй бол дараад нь дахиад одоо сонгон шалгалт ажиллагаа явуулах бас бололцоо нээлттэй байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо их хурлын гишүүдэд бүрийнх нь хадгалагдаж байгаа. Энэ одоо нэр дэвшигч нарыг томилох томилохгүй байх бүрэлдэхүүн хадгалагдаж байгаа. За ирлээ.